Сар тахлын эдийн засаг нийгмийн тогтвортой орчинд үзүүлж байгаа сөрөг нөлөөллийг саармөгчүүлэх ажил хөрөнгө үр дүнг засгийн газар Монгол банк санхүүгийн зохицуул хороноос танилцууллаа. За энэ хүрээнд виртуал хөрөнгийн үйлчилгээний хуулийн төсөл олон улсын чиг хандлагын талаар олон нийтэд мэдээлсэн юм а. Сүүлийн үед технологийн дэвшлүүд араараасаа гарч хурдтай хөгжин, зах зээл, шинээр бүтээгдэхүүн үйлчилгээ нэвтрэх нь санхүүгийн инновац болон үр ашигтай байдлыг үүсгэж байна. Энэ нь цаашлаад санхүүгийн хүртээмжийг нэмэгдүүлж байгаа хэдий ч зарим төрлийн шинэ бүтээгдэхүүн үйлчилгээ нь гэмт хэрэгтэн террористуудад мөнгө угаах эсвэл өөрсдийн үйл ажиллагаагаа санхүүжүүлэх арга замыг бий болгож байдаг байна. Эдгээр технологийн дэвшилтэд шийдлүүдийн нэг нь виртуал хөрөнгө юм. Виртуал хөрөнгө нь шинэ технологийн үндсэндээр үүссэн бөгөөд цаашид ч техник технологийн хөгжлийг шинээр санхүүгийн үйлчилгээний тоо ихсэж үүнийг дагаад гарах эрхцүүн зохицуулалтууд нэмэгдэх хандлагатай байгаа маа. Хэдийгээр Монгол улс нь 2020 оны 10 дугаар сарын 24 өдөр Монгол улсыг мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх стратегийн дутагдалтай улсын жагсаалт, саарал жагсаалтаас гарсан боловч ПАТАП-ийн 15 дугаар зөвлөмжийг хэрэгжүүлж виртуал хөрөнгөтэй холбоотой харилцааг зохицуулсан үндэсний хууль эрхцүүн орчныг бүрдүүлэх үүрэг хүлээсэн хэвээр байна маа. Өнөөдрийн хуралдаанаар виртуал хөрөнгийн хуулийн төслийг холбогдох байгууллагуудын төлөөлөлд танилцуулан цаашид виртуал хөрөнгөний зах зээлд ашигтай ажиллах нөхцөл бололцооны талаар авч хэлэлцлээ. Өнөөдрийн байдлаар албан бусаар за нэг 4-6 ширхэг виртуал хөрөнгө үйлчилгээ үзүүлэгч дотоод юм бийрч байна гэж бол бид нэ харж байгаа. Тэгэхээр манай хуулийн маань өөрөө нэр нь өөрөө виртуал хөрөнгө үйлчилгээ үзүүлэгч. Тэгэхээр хууль маань өөрөө виртуал хөрөнгө үйлчилгээ үзүүлэгчийн хяналт, үйл ажиллагаа, харилцааг зохицуулсан хууль байгаа даа. Тэгэхээр уг хуулиар шийдвэрлэх асуудал бол ямар нэг зах зээл дээр coin гаргах юм уу, стартап бизнес хүмүүс илүүтэйгээр зөвхөн биржийн шинжтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Хуулийн төсөлдөр заагаад өгсөн 5 үйлчилгээг явуулахар төлөвлөж байгаа. Виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгч харилцааг бол зохицуулахар тийм хуулийн төсөл болсон гэж байна. Тэгээ уг хуулийг баталснаар ер нь бол нэгдүгээр хамгийн гол шаардлага нь бол та бүхэн мэдэж байгаа мөнгө терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх санхүүгийн хөрөнгө хангамжийг хэрэгжүүлэх олон улсын ФАТФ гэдэг байгууллага гэж байгаа. Энэ байгууллагын дэлхийн бүх улс орнуудад тавигддаг шаардлага үүдэг. Энэ шаардлагын үрийн 40 зөвлөмж гэж байдаг. Тэр 40 зөвлөмжийн 15 дугаар зөвлөмж нь өөрөө яг энэ виртуал хөрөнгийн салбарт холбоотой хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх шаардлагатай гэж бол авч үздэг гэж байгаа. Виртуал хөрөнгө гэдэг нь дижитал хэлбэрээр арилжаах, шилжүүлэх боломжтой бөгөөд төлбөр тооцоо мөн хөрөнгө оруулалтын зорилгоор ашиглаж болох үндс нь бүхэд дижитал буюу бит бус хөрөнгө юм а. Виртуал хөрөнгө эзэмшигч болон үйлчилгээ үзүүлэгч этгээд манай улсад байгаа боловч эрхцөөн зохицуултгүй байна. Одоо хүчин төгөлдөр хууль тогтоомжийг судлахад иргэний хувьд бит бус хөрөнгөний тухай зохицуулт байдаг ч виртуал хөрөнгөний наривчилсан зохицуулалт байхгүй нээр төлбөр тооцоог үндэсний мөнгөнд тэмдэгтэй гүйцэтгэх тухай хувь манай нутагт дэвсгэртэл төлбөр тооцоог төгөргөөр гүйцэтгэх харилцаа зохицуулсан датварын ерөнхий хувьд цахим хөрөнгөөс датвар авах зохицуулт байхгүй боловч эдийн бус хөрөнгө буюу бит бус хөрөнгийг зарж борлуулах түрээслэхээс олсон орлогод датвар ногдуулахар тусгагдсан байна. Ийм дололсон жишгт нийцсэн ажиллахын тулд тавигдах шаардлагыг хэрэгжүүлэх учиртай. Виртуал хөрөнгийн энэ салбар маань өөрөө зохицуулагч эзэнтэй байх ёстой. Тухайн улс орноо дэрэс нь эрсдлээ танин мэддэг байх хэрэгтэй. Эрсдлээ тодорхойлсон байх хэрэгтэй. Уг эрсдэлтэй суурилсан хяналт шалгалт удирдлаг гэдэг юм хэрэгжүүлдэг байх хэрэгтэй. Гэх мэтлэн ингээд ерөнхийдөө тогтолцоо циклийн хувьд бүрэн ажилдаг тийм системийг бүрдүүлэл гэдэг зүйлийг FATF стандарт зөвлөмжийнх нь гол утга агуулах санааг илэрхийлдэг. Виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн тухай хуулийн төслийн ажлын хэсгийн хуралдаанаар виртуал хөрөнгийн салбарын олон улсын туршлага зохицуултын талаар Монгол банкны дэд ерөнхийлөгч Ингтайван виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчдийн тухай хуулийн төслийн танилцуулгыг Монгол банкны санхүү мэдээлэл албаны дарга Батбаатар виртуал хөрөнгийн зохицуулалтын олон улсын хандлага болон Монгол улс дахь виртуал хөрөнгийн мэдээллийн талаар санхүүгийн зохицуулах хорооны хяналт шалгалт зохицуулалтын газрын дарга Долгор Сүрэн нар танилцуулсан юм. Мөн санхүүгийн зохицуулах хорооог удирддаг 27 орон цаасны газартай харьяатай 7 датурын албаны зохицуулалттай 2 институт байгуулсан 4 орн байдаг бол хоригдсон залттай 12 зохицуулах шатндаа яваа 32 зөвшөөрөгдсөн 52 бий болгох шатндаа яваа 26 зөвшөөрөл байхгүй 6 орн тус тус байна. Манай улсын тухайд зөвшөөрөх шатндаа яваа 32 орны нэгт багтаж байгаа юм. Өнгөрсөн жил олон ихэлэм